төсөв эзэгч байгаа учраас ямар асуудлууд шийдвэрлэх шаардлагатай байна. За манай эрүүл мэндийн ажилтнууд маань эмч мэдүүлтнууд газар ачилсан болон багийн сургалтанд гадаадд болон эх орондоо хамрагдах одоо ямар чиглэл байна гэд энэ та бүхэн маань ер нь эрүүл мэндийн сайд эрүүл мэндийн яамны баг хөсгөл аймагт ажиллаж байгаа энэ дашранд одоо бүх хүсэлтүүдээ хэлээрээ бид нар аль болох хөсгөл аймгийнхаа эрүүл мэндийн салбарын өмнө тулгамдж байгаа асуудлуудыг шийдвэрлэхийн төлөө бол бид эрүүл мэндийн сайдын үүд манай эрүүл мэндийн яамны баг ажиллах болно гэдгийг та бүхэндээ илэрхийлж байна. Эрүүл мэндийн ажилт холбоогчдын ажиллах орчин нөхцөл дээр бол бид аймгийн удирдлагын зүгээс болон салбарын зүгээс тодорхой саналуудыг тавьж үүн дээр сайдын зүгээс дэмжиж маш олон ажлуудыг хийж байгаа. Энэ бүхэн бол та бүхний амьдрал дээр, ажил дээр иргэдийн төвчөнд хүрч мэдрэгдэж байгаа гэж хэлмээр байна. Наад зах нэгт автомашин парк шинжил байна. Одоо Хөсгөл аймгийн Тарайлан сум, Цагаан өр сумын, Түнс сумын эрүүл мэндийн төвүүдийн автомашин парк шинжилгийг хийвэл Хөсгөл аймгийн бүх сумдын эрүүл мэндийн төвүүд автомашин парк шинжилгээ бүрэн дуусглаа. Мөн аймгийн нэгдсэн эмнэлэг болон аймгийн эрүүл мэндийн газрын бас одоо эрүүл парк шинжилгээ ажлуудыг хийсэн. Өнөөдөр аймгийн багийн инженерийн 85% шинэ унаагаар ангалаа. Энэ ажлыг бид улсын төсөл болон орон нутгаас ингэж шийдвэрлж ингээд ирэх жил ихэд бид бүх эрүүл мэндийн салбарынхан маань ямарсан унааны асуудлыг ойртой яхааргүй болгож нэгэсэндээ ажиллах орчин нөхцөлийг сайжруулж өгч байгааг хэлмээр байна. Мөн дээр сая одоо сангийн сайд маань ярьж байна. Энэ хүү Дэлхийн банкаас хэрэгжүүлж байгаа энэ төслийн хүрээнд үнэхээр сумын эрүүл мэндийн төвүүд, өрхийн эмнэлгүүд дээр маань ийм одоо хүчний өдөөрсөл чадалтай ийм тоон төхөөрөмжүүд отож байгаа нь бол үнэхээр сайхан. Хамгийн гол нь бид энэ тоон төхөөрөмжөөс гадна бид харж байгаа зүйл бол энэний тусламж үйлчлэгээ үр дүн хамгийн чухал байгаа. Мэдээж ажилтаа албаагч нар өнөөдөр тоон төхөөрөмжөөр хангагдж байна. Энэ бол хамгийн сайн үнд бол бас одоо сэтгэл гаргаж ажилласан Дэлхийн эрүүл мэндийн байгууллага за тэгээ төслийн одоо энэ хүл захиралтай хамт олон бас аймгийнхаа салбарынхаа өмнөөс сайдтай яамныханд бас талархж байгаа илэрхийлье. Дэлхийн банкны санхүүжилттэй цахим эрүүл мэндийн төсөл хэрэгжээд энэ төслийн хүрээнд бол бид анхан шатны эрүүл мэндийн байгууллагуудыг үйл ажиллагааг тогтмолжуулах за шуурхаа явуулах үүднээс бол компьютерийн хангалтыг бол хийж гэн. За ингээд өрх Хөсгөл аймгийн өрх сумын эрүүл мэндийн байгууллагууд 4-4 шигээр компьютер түүний дагалдах хэрэгсэл болох бурууны хэм уншигч, хэрэгний өмнөх уншигч болон бусад дагалдах хэрэгслийг бол ингээд нийлүүлж байна. За энэ нь бол одоо эмч эмгийн ажилтны өдөр тутмын үйл ажиллагаа одоо шуурхаа явуулах, хөнгөн шуурхаа үзүүлэх дээр нь бол цахим эрүүл мэндийн төслийн хүрээнд нийлүүлэгдэх програм хангамж системэн дээр ажиллаж сурах тийм одоо ач холбогдолтой гэж үзэж байна. Одоо энэ төслийг хэрэгжүүлэхэд одоо за бид бол төслийн хүрээнд бол аймаг болгоноос 3 мэрэгжлийнэг бол сурагч багшаар сургаж бэлдсэн байгаа. За энэ бэлдсэн сурагч багш нар маань бол сум өрхийн одоо энэ хуваарлагдсан компьютер дээр ажиллах мэрэгчлүүд дээр бол сургалтыг бол зохион байгуулахаар ажил төлөвлөгдсөн гэж явж байна. За энэ бол бид намар 9 сараас бол сургалтууд маань эхлээд явна. Гол нь бол энэ эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг хөнгөн шуурхаа хүргэх за эмчийн болон эмнэлгийн ажилчдын ачааллыг бууруулах за дээр нь цаасгүй буюу одоо цахим руу шилжихийн алхмыг бол одоо үе шаттайгаар хэрэгжүүлж байгаа гэж байна. Энэ хөрөнгө оруулалтыг ер нь бол анхан шат гэдэг маань бол одоо иргэний эрүүл мэндийн мэдээллийн хамгийн анхны анхдагч их уурхай байдаг. За энэ дэс гар зөв мэдээлэл болон бүгдл дата гарснаар энэ бол цаашаа бол иргэний одоо бүх хүнд цахим үртгэл бол үүсэх тийм одоо үндэс нь бол анхан шатн дээр байдаг учраас бол Дэлхийн банкнаар банкар хэрэгжүүлж байгаа энэ төсөл маань бол анхан шат руу гол анхаарлаа хандуулж ажиллаж байгаа. Болон онгоцны бодлого хүчин усуд хэлсэн байгаа. Азийн хөгжлийн банкны шугамар нэг 331 сумд ерөөсөө нийт үйл ажиллагаа явуулж байгаа эрүүл мэндийн байгууллагуудаа анхаарах хэрэгтэй. Гэхдээ гарч байгаа зөвхөн эрүүл мэндийн байгууллага төдийгүй төр засгийн төвчнөөс Хөсгөл аймагтайгаа холбоотой асуудал зөвлөж авсан. Юу нэг зүйл жаахан дараах юм байна. Юу нэг зүйл өөртөө
Сайн гоё одоо багийн хамт олон уулзалт хийж байгаа. Одоо энэ нь та бүхэн сайн тийм.